Yeah, hi guys. Би одоо ингээд Таиландын Космед аралд ирсэн маань. Тэгээд энэ арлаа жоохон танилцуулаад влог хий гэж бодлоо. Би тэгээд гэр бүлээр явж байгаа. Тэгээд евро энэ ч ирэхээс өмнө Бангкокод 2-3 хонсон. Тэгээд Бангкокод болохоор ерөөсөө ингээд амар шопинг хийгээд гадуур явсаар агаад тэгээд ерөөсөө бичлэг хийж ерөөсөө амжаагүй. Тэгээ одоо нөгөө тухтай бичлэг хий гэж бодоод тэгээ барьж байгаа Космед арлынхаа талаар гоё мэдээлэл өгье. Тэгээ бид хэдийн барьж байгаа энэ Космед арл Бангкокоос 2 цагийн зайтай байдаг. 2 цаг машинаар яваад би нэг 10 минут хурдтай спид боотоор яваад ирдэг жижигхэн арл. Тэгээ нэг арлын хэмжээ нь болохоор нэг хутааш өргөө шүү. Тэгээ урт нь 10 км л ах 7-8 км ч юм уу зарим жижигхэн өргөө нь болохоор бас нэг 3-4 км байна уу. Аюу жижигхэн тийм арл гэдэг. Тэгээ энэ арл дээр Таиландын өөрсдийнх нь уугуул хүмүүс аягүй ирж амардаг байж байгаад тэг яг түрүү жилээс ч юм уу энэ жилээс дорны жуулчид ирж амардаг болсон юм шиг байна. Тэгэд энэ жилээс л ер нь аягүй ирчиг аваад хайпыг аваад жуулчд ихтэй байна. Тэг би бас Бангкокоос бичлээд Пхукет руу очих гэсэн чинь яг нөгөө нэг аяллаа 12 сар төлөвлөөд 1 сар явж байгаа учраас Пхукетэд нэгдүгээр буудал алдахгүй хоёрдугаар амар таны гачин буудлууд амар үнэтэй болсон байсан. Тэгэхээр нь шууд болоод судалж агаад Бангкокт ойрхон тий заавал дахиж онгоцоор нисээд тахгүй ямар арлууд байна гэж судалж агаад Космед арлыг олсон. Тэгээд Бангкокт ойрхон өөр зөндөө ийм нэг бичтэй гоё газрууд байд юм лээ. Тэгээд монголчуудаас Хуахин лөө аявуух явдаг юм лээ. Тэгээд би Хуахин лөө явъя гэж бодож байсан чинь Хуахинд ингээ яг миний хүсэжсэн шиг цагаан хэлстэй зингэг устай тийм биш зүгээр л би чиг тийм бичтэйсэн. Тэгэхээр яг юм гоё цагаан хэлстэй тэгээд зингэг устай юм гоё арал дээр ирээ гэж бодоод тэгээд Космедийг сонгосон. Би тэгээд юм байрлаж байгаа энэ хэсэг маань болохоор Аовэ буюу одоо вэй хэрэг гэдэг нь арлынхаа бүр нэлийн захад идэг. Ер нь манай энэ Аовэ хавар манай энэ ресортоос өөр ресорт байхгүй гэж ойлгож болно. Тэгээд манай энэ ресорт нь болохоор өөртөө пүүлтэй усан бассейнтэй тэгээд дээрээс нь наач юм шүү. Төгөөсөө бол нэг 3 км-ийн зайтай гэсэн үг. Ер нь бол хүний хөлөглөн баг. Тэгээ манай энэ Космед арал дээр болохоор юм усан бассейнтэй тийм буудал ресортууд айгу ховроод юм лээ. Тэгээ манай бууж байгаа бидний буусан Самед Вил гэдэг ресорт нь болохоор амар цөөхөн хідэн бассейнтэй буудалуудын ресортуудын нэг байгаа. Тэгээ бас цагийн товцоо учраас нөгөө төвдөө буудал ерөөсөө олж чадаагүй. Тэгээ би тэгээд одоо яг төв бич рүүгээ явах гээд хоолонд идэх гэх тэнцээс нөгөө айгу ресторан тэгээ дэлгүүр байдаг. Тэгээ дэлгүүр орж хоолонд идэж сэвэлээ вентер орох гээд тийм орох гээд одоо энэ автобус хүлээгээд сууж байна. Тэгээ автобусууд нь ерөөсөө ийм одоо энэ харагдж байгаа шиг ийм машинууд байд юм байна. Энийг болохоор Songtayo гэдэг энэ машинууд явд юм байна. Тэгээд манай энэ Аовэгаас яг энэ Сакиг буюу одоо төв бич рүүгээ нэг хүний 40 батар явд юм байна. Тэг шууд ирэх дээр ярьчих. Хүүхдээ онтол. Тийм ээ. Надад үдэшил авах юм бэ? 100 баатгийн сандалнууд. Ингээс ихний тоглоом хөөгч авна. За би тэгээд Самед арлынхаа төв болох Сакив бич дээр ирсэн байна. Тэгээд энэ бич дээр хоол идэн өдөржингөө байна. Тэгээд тийм бодолтой байна да. За манай хүүхдээ унтчлаа. Тэгээд хүүхдээ санжилттай нэг сан бэд аваад удуулчлаа. Энэ Сакив бич ч бүр амар хүнтэй юм байна. Бүр амар хүнтэй, амар завгүй тийм бич байд юм байна. Одоо бид хоёр ATM болох гэж байна. Ер нь за энэ нөгөө нэг Космед арлын яг энэ хэсэгт тасраж байгаа гээд жохон нэг 5-6 м газар нэг иймэрхүү тасрын байдалтай. Тэгээ бид хоёр бусад жуулчид ингээд тойрч яваа заяа. Амар хоол нэг машин чинээр тойрч яваад бид хоёр болохоор за жохон юм чимээчтэй шууд талхаад яваадсэн чинь хүмүүс амар гайхаад тах шиг байна тий. Манай монголчуудын хувьд нэг иймэрхүү замаар яваад сурцсан болохоор бодоод ирсэн чи малах хөгжилтэй орноос ирсэн хүмүүс жоохон сонирн багш байсан. За бид хоёр хамгийн их айжсан тий ATM олдохгүй байх эсвэл ATM мөнгөгүй байх гэж амар айжсан. Тэгээд ATM олсон.
Тэрэндээ амар happy байна. Энэ бас ингээд самедд ирсэн хүмүүс заавал ордог юм local coffee shop байгаа. Тэгээд айгүй гоё юмтай смути гардаг гэдэг хоёр орсон. Юу яаш вэ? Гүрүү. Батсан маа. Батсан ааш. Вау, амар гоё. Энэ амар алдартай газар юм дээ. Алдартай дээр консерватив дээрсэн хүн болох юм дээсэн мангос мохин авдаг. Энэ ингээд 80 баат. Тэгэхээр Монгол хүмүүс 8 төгрөг авдаг. Бангкок дэж жагаад саммит хэлнэ 10 дээр ирсэн. Энд бол жигка утгаараа амарч байгаа. Яагаад тэр энэ хүний шопинг хийх юм дууссан. Энэ шопинг хийж маш бага газар алхдаг болохоор амар аз жаргалтай бай. Тэр нь ихнэртэйгээ хамт явах юм бол амар ядарх юм биш. Тэ. За би хатгаж явнаа. Энэгээр ингээд айгүй ресторан юм зөндөө юм байна. Тэс хүмүүсийн шалтгаан зургуудыг авахаар хүмүүс амар ичээд ах шиг байна. Тэгээ зүгээр нэг дундчиг барай авчи. Самет арлыг зөрж ирсэн гол шалтгаан нэгдүгээр бол яг юм цэнхэр тэгээ 5 цагаан сте заяа. Сте юм тов томсог устай. Энэнд нь болж ирсэн. Хоёрдугаар гэх юм бол ойрхон байсан. Тэгээд ер нь нөгөө нэг фок тэ бүкет гэдэг шиг аюу тийм хийгээд авах юм их байхгүй зүгээр ингээд сайхан гарын шаарлын газар хоол идэл хөвтөл утаал байж гэсэн. Тэгээ манай барилж байгаа би чинь хамаагүй гоё юм байна. Яг бол энэ Сакеу би чинь ирсэн жоохон хатуурсан хүмүүсээрээ манай resort-ийн бич болохоор private буюу одоо зөвхөн resort-ийнхаа хүмүүст онгор хой байдаг учраас ер нь амар гоё тийм зөөлхөн яг гоё онгон байхлаараа үлдсэн хэсэг юм байна гэж би харлаа. Монголчуудаас ингээд Таиландд зөвхөн бүкет юм уу Бангкокоос Паттаягаар төсөөлөд байдаг. Тэгээ ингээд Таиландыг те одоо бүрэн ингээд Таиланд руу нөгөөний гадаад Америк, Орос хүмүүс амар ажиллаж штэ. Тэгээ тэр хэд чинь бүр ингээд баг бүх арлын дуусгаад тэ энэ жижиг арлууд энэ бүгдийг дуусгаад тэгээд TikTok дээр аюу их мэдээлэл оруулсан байт юм байна. Би тэгээ энэ Cosmet арлын талаар TikTok-оос олж мэдчихсэн. За би тэгээд хоолны газар ороод ирсэн. Тэгээ энэ Chili Restaurant Hotel гэдэг нь болохоор Cosmet-д аюу алдартай. Тэгээ яг Saki Beach хаяг хажууд байдаг. Хоолой гэж юм би болохоор ийм хамстай удаа. За басаа. За дараагаа ирсэн Бая сатар ямар алдартай. За тэгээд би тэгээд хоолны газар та хоолой идчихээ. Тэгээд бич дээрээ ирж хэсэг тоглож аваад гэртээ ирсэн. Влогийн маань үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд Самед арлын талаар сонирхож байгаа юм байвал над руу чөлөөтэй бичиж болно шүү. За тэгээд маргааш хаан влогоор иргэд уулзцгаая.